Хятадын гуанчуудох Америкийн нэгдсэн улсын дипломат ажилтан консулын газартаа нарийн тодорхой биш хэвийн бус дарамттай дуу аваа мэдэрч байсан тухайгаа мэдэгджээ. Эдгээр үл мэддэгдэх шинж тэмдгүүд 2017 оны сүүлчээс өнгөрсөн сар хүртэлх хугацаанд мэдрэгдэж байсан бөгөөд дипломат ажилтан Америкийн нэгдсэн улсад буцаж ирсний дараа эмнэлгийн шинжилгээгээр баг зэргийн тархины гэмтэл авсан нь тогтоогджээ. Энэ хачирхалтай үйл явдлыг тойрсон нотлох баримтууд баг боловч 2016 онд Куб улсын Гавана хотод 20-од Америк дипломат ажилтнуудад мөн тохиолдсон Соник атактай төстэй байна. Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео мэдэгдснээр бит Гавана болон Хятадд болсон уг үзэгдлийн талаар дэлгэрэнгүй мэдхээр ажиллаж байна гэжээ. Гэхдээ Америкийн шинжээчд энэ нь ямар нэг төрлийн зэвсэг эсвэл зүгээр л өөр зүйл юм уу гэдэгт эргэлзэн хоёр хуваагдаад байгаа гэжээ. Үүнийг баттай нотлоогүй хэдий ч Америкийн нэгдсэн улсын консулын газраас Хятад улсад зорчоод эх орондоо буцаж ирсэн хүмүүс ямар нэг эрүүл мэндийн өөрчлөлт гарсан бол яаралтай амжилт үзүүлэхийг сануулжээ. Хятадтайх Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамнаас гаргасан эрүүл мэндийн анхааруулга Хятадд байх хугацаанд та юр бусын цочмог дуу чимээ эсвэл цуураадах чимээ сонсвол хаанаас гарч байгаа их сурвалжийг олохыг оролдох хэрэггүй. Харин оронд нь чимээгүй газар руу шилжнү хэмээн тусгасан байна. Куб улсад болсон Соник атакт өртсөн хохрогчуд сонсголоо алдсан, тархины хавдар туссан. Мөн нойргүйдэл зэрэг шинж тэмдэг илэрсэн боловч Куб улсын зүгээс энхүү халтлаг хор уршигтай байсан тухайг нцаасаар байгаа юм. Уг дуу чимээг тодорхойлбол төмөр нүдэж буй мэт мөн дүгнгэнсэн чимээтэй байсан гэжээ. Одоогоор Америкийн нэгдсэн улсын засгийн газар болон эрдэмтэд судлаачид уг дуу чимээ яг юу болохыг тодорхойлж чадаагүй байна.